Очрон, очрон, бензиний очрон, очрон. Хой хой хой. Очрон, очрон. Юм ус юм ус. А. Юу вэ гинэ? Очр, очр, бензиний очрон. Юу гэсэн үг урдуур нь орох юм уу? Тэгэн штэ наа чин зарж штэ наа. Чиний урд хэдэн машин байгаа? Чи нэг 35, 35 машин, нэг машин 10 мянга заяа. Чи яах вэ? Зүгээр 300 баазаа дагуулав. Тэг яг хамгийн ихэнд нь очиод бензин авчих юм уу? Одоо тэнд машин хийж байгаа үстэй. Тэрний дараа шууд шууд чиний машинд хийнэ гэсэн үг. Эсвэл зүгээр наанаа 30 цаг хүлээгээд наа бензин авах зогсоо. За байж л та байж л. За яг мөнгө өгч болж байна. Тэгээ энэ одоо хамт зогсож байгаа хүмүүс ч одоо бүү юм болно үстэй. Тэнд хаалт тавьсан байгаа үстэй. Тэр хаалтыг сүхэж ороо заяа. На танаа колонки чинь дарга байна гэж шаа заяа. Асуудалгүй. Дарга. Хаасан мана юм асуух гээд. За за. Завтай завтай байна шүү. Бензинд очрлж байгаа. Барин. Энэ арын мишээ бидэд уших гээд нэг хүн дутчаа бол тоглох уу гэл Очко үнэ хэдий? мянгаар үзэж байна. Мянгаараа. Тийм үү. Сая энэ 33 53 гээ энэ чи сая 2000-аар очко. Өгч байгаа би сая орж ирж шүү дээ. Өө итгэвч одоо яага ханш өсөх гээд байгаа юм бэ? За яхта та түр наад тэр 1500 сууж шүү дээ. Тэгэх юм уу зүгээр очирж байгаа Тийм шүү дээ. За за тэгээ. За за. Хүн олцоо олцоо. Ош ош. Ош чи яага ууч дээр байгаа адилхан бензинд очирч ош юм уу? Буцаа гаралта ч юм уу? Гарта. Тэс парклаад юм сонсч гин үү? Хой. Сонсч гин үү? А чихвэн үү? Хой. Цонхоо доош ч юм уу? Доошлолтой чи. Цонхоо доошлолтой ч юм уу? А? Хой, юм сонсч гин үү? А? Хил ам байна уу? Хой, хой. Оо, чаавса юу юм уу? Хилгүй юм уу? А? Миний яриаг бас дүлий юу? А миний яриаг сонсч гин үү? Ойлгож ивэл сонсч ивэл толгой тогтоо. За жоохон сонсоо, жоохон ойлгоод байгаа юм уу? Аа. За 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 тийм биш үү. За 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 уучлаарай. Яачлаа. Хажуугийн колог бензин өгч гин үү? А очиргүү. Аль аль аль. Үтсэн юм уу? Шаг ах уу залуугаа. Юуны шаг? Бензиний шаг. Миний машин бензин хийд. Тэ юу хийдгийг наа чи. Газ хийдэг юм. Дүүл цонхоо аагаш тэг. Тэнэггүй юу? Аа? Ягсын Шаг ах уу гоо. юуны шаг? Бензиний шаг. 10 удаар дизель байна. 50-ын тороор 95 байна. Авах юм авахгүй. Юу гэсэн үг юм бензин яриад байгаа юм уу? Юу гэсэн үг юм тэгээ бензин яриаг юм уу? Энэ бензин авах гэж төгжрээд байгаа юм уу? Тэгээд байгаа юм. Хүүш би энэ төгжрээд байна гэж бодсон шүү дээ. Бензин авахгүй. Цонхоо аа. Энэ ямар мэдрэл муутай эргүү тэр ач. Сан байна уу? Ногоон ах мөн үү? Мөн байна би. Оо за ямар ашгүй бэ? Энд чи чинь байгаа нөө очирч байгаа хүмүүс нь таныг ч хамгийн юм мэддэг, хамгийн юм зохицуулдаг Тэгээ чи наад урагшаа зай гараа шахаад явуул та наана бити зай гаргаад бай. Цаанаас чи уданагийн машинууд орж ирээд их наагур чи. Танаас юм гоох гээд байгаа. Юу? Сая энэ бензинд очирч ирсэн чинь манай эхнэр жирэмсэн байхгүй юу? Өвдөд унтаа. Төрөх чи юм уу? Төрөж байна. Яах вэ? Чин тэгээ би Чи одоо тэгээ жирэмсэн бол өксөн хүрээж энэ бензин кологод орж ирлээ тий. би үгүй энэ колог дээр 7 сартад нэрсэн байхгүй эхнэрийг одоо тэгсэн чи 9 сартаа өвдөд унлаа. Тэг эмдэхэр явах гэсэн чи бензин байхгүй хаа. Тэгээ тэр машин дотор сууж исэн байхгүй юу? Яах вэ хаа? За энэгээр чи нэг түргний тэр бензингүй болсон харагдсан да. Өдөр хойно биш үү? Тэр түргний машин дээр очиод намайг хэлж ийнэ гэд эмчиг нь аваад машин руу аваад орно дөө. Тэг ашгүй за тэг яхаа. Тэгээ түргний машиныг урагшаа 3 ахиул. Урагшлуулаа. Хүү. За А тэр ардлынх нь 17 27 гэх тэр харж байна уу? Тэнд хойноос Оросоос орж ирсэн нэг гоё өлгий байлээ. Тэндээс очиод аваад тэр машиныг хоёр урагшлууд мэдөө. хүү. Намайг хэлж ийнэ гэж хэл. За ашгүй. Тэгээ тахаа одоо нөгөө нэг хүн төрөхөд нөгөө нэг шин шүл мүл байхгүй. Би одоо энэ харахгүй чинь хаанаас шүл айгүй. А тэр газан билеттэй нэг залуу байлээ дээ. Тэр залуу дээрээс очиод газан билетийг ав. Намайг хэлсэн гээд. Тэгээ тэрийг нэг хойштуул мэдөө. Тэ. Тэгэхэд нөгөө хол нь шүл хоол мундыг хаанаас авах вэ? Одоо шүн болсон түн тэр шүлийг одоо За хүн амьтан төрж яхад би одоо хоолоор явна. Энэ талын Монголыг мэднэ үстэй. хоол Уралтай нөгөө борцтой шүл. тийм биш Том болсон байгаа үү? даа. Тийм байна, том болсон байна. Бүр илүү одуудаа итгэдэг. Борц морцсон их болоод наад чи 10 минутанд тор гээл буцсан мэдөө. За за. Цаатаа Жостой их баярлаа. Жостой их баярлаа. зүгээр зүгээр зүгээр. Баярлаа. За. Шин сайхан шүл хийж өг. Хүүхэд төрөх гэж яхад нэр. Хай. Имлэг нь эмч. Сургууль нь багш. Станц нь тоггүй, колонк нь бензингүй, төсөв нь мөнгөгүй, Монголзон сэнзүүгүй. Төрн сайдгүй бол улсад амьдраад байгаа.